Амар хэлбэр рүү тэмүүлэх бидний замбраагүй хэрэглэнээс үүссэн хоруу шиг нь дэлхий дээрх хүнээс бусад амьд биетүүдийн амьдралын хэмнэл зохилдолгоог алдагдуулж бидний үл мэд ирээдүй үл төсөөлөх дэлхийн төрх рүү та биднийг хөдөлсөөр. Агаарын бохирлоос болж нас барсан хүний тоо. Огтлогдсон болон шатсан ойн хэмжээ. Их дэлхийгээс гаргаж авсан нөөц баялагын хэмжээ. Бидний үйлдвэрлэдэг хатуу хог аягдлын хэмжээ. Энэ мэтээр бидний хэрэглээний тоолоор өдөр бүр төгсгөл рүүгээ хурдалсаар. Үүний эсрэг бидний хэвийн амьдрах цаг хугацаа улам хорогдсоор байна. Бидний мэддэг дэлхий үгүй болох хүртэл. Цэвэр усны нөөц шахагдаж дуусах хүртэл. Дэлхийн ойн нөөц дуусах. Далайд загасгүй болох. Хоол хүнсгүй болох хугацаа. Хэдэн 10 жилээр хэмжигддэг байсан хүмүүний хөгжлийн хурд хормоор хэмжигддэг болчихсон өнөө цагт бид үнэхээр хөгжил рүүгээ хурдлаад байна уу? Мөхөл рүүгээ хурдлаад байна уу?